Эрхэм бэлэг үсгэрээр бэ. Чи хэм бэ. Эрхэм бэлэг. Нэмэх 60 кг торгуулийн дайрын байдалтай Мэжилтэм клубын эрхэм бэлэг цагаанлаас Хөхтлаас Өвөр Хамгай аймгийн Өсгөлөр Соёнго Мэжик тимийн хүүхд хоёр яасан бэ? Өмнө нь Мэжик тим нь яасан юм? Займ гурав тэмдэг гэсэн шүү. Соён гоо тахын шиг цагаан болсон. Өвөр амгай өсгөлтэй цоо сургуулийн соён. Соён байна уу? Заагаа. За дараа нь спортын төв сургуулийн жамуха цагаан талаас өвөр хангай инх тогтох. Инх тогтох байна уу? Өвөр амгай инх тогтох. Өөр амга инх тогтох байна уу? Инх тогтох. Хараарай. Улаан бас ус дээрээ. Чамуха хараарай. Чамуха. За хамгийн гол зүйл нь Монголын жүжигчдийн мөнгө хөрөнгө өсөлтөд автан медаль авсан байна.